All right, it's Sounds Good Reacts, and today we got Rokit Bay. No, so without further ado, let's react to it. Мозодын урхан дийдэшгүй хараад тусаарашаа яхаа би митэн пила биш дараад нь харамсан. You know Rokit Bay, you know it's gonna be fire. Дэлэстэй гүл дүүрэй хош бодол мэн гуйхгүй. Хорнарсан сейбер хуурэй бэр сохтох гэн үүггүй. Хамд найлгар сонон хача, хамд найлгар чингэр сонуч. Цагд найлгар чичр хүн бол амд найз биш. Тарих нэртэж буруу юманд, тасаартай өөрөө явсанч. Асаалтай танк гэхтэй чамтай биш. Зүдам нэг чи мэдэн өртөгөө бүү хэргэлцэн маргалд. Цалтай сайрын чамаг гэдгэх юм бол цэвэрхэн аргал. Хоусдох гэж оролдон холгүй тэвэрхэн баргал. Амьдралыг бүрмөсөн сүүрүүлэн шүзээр мэгхэн жаргал. Шүний дуу холоо шимэн ятхан дуулан дуудан. Бүх юм ухаа байвч төч чадхан уулан уулан. Шүний дуу холоо шимэн ятхан дуулан дуудан. Бүх юм ухаа байвч төч чадхан уулан уулан. Сорносынгийн сургуулийнхаа ганц од насынгийн амжилтанд хүрэх боломжтойсэн чинь цаг дулаан гэртээ мөртлөө гаднаас орон часынгийн хорн насынгийн өвөндөө хууртан зүгэлсэн уулан ганц хондудаа буруу зам руу бут ширээг гүршүү там руу дуртагаа хий шүү там руу одоо тэр бос болосон сүүлэн шавах цэпэн нохоо шиг хоолосон одоо тэр бос болосон мэдэж чүтэсэ чихүнэн битэн хоолосон амьсаны чинь ганц суудан дэмиг бэнийг тавьсүүшхөт ухаах шаардаг Амсхааны чим гарц болон ясыг чамшиг Кортай гартай үгас таардаггүй Фок болсан татгалцах Үгүй бол үгүй хэрвэ Винни дэ пүү айсан ба бицүгийн бат үгүй Чисэн үгүй гэх байсан Чиний үгүй гэх байсан Чи надаас гуйжасна Үсэн над үгүй гэх байсан Амдар зөндө мого таарн голон битгүй Хацуул тэрэнд ямар ашиг тавиа гэдгийг Асуу чингийн хайцай харвас нэг гэл хилтгий Босуу хүний гарт орон шүү хэрвэ нэгийг Амсуул даваад охин чиний заваан Токси сити сүршгээ Нада соло гарай надад бити хүрцгээ Би бол дүүр шүү Тактениум чия гадач намайг нэртэл чадахгүй Сия Тэр сорноос ингээн сургуулийнхаа ганц од нээс ингээн Хамжилтанд хүрэх боломжтойсэн чинь Сайхан дулаан гэртээ мөртлөө хаднаас орон часан ингээн Хорн дайс ингээн бүгэндээн хууртан зүгэлсэн уулан Ганц хандлуудаа буру зам руу Бут шүрээ гүршүү там руу Дуртагаа хий шүү там руу Одоо тэр бос болосон Шүлэ шамах цэпэн нохоо шиг хоолосон Одоо тэр бол бол болосон Мэнчи чүгдэсэ чин хүнийн бидэн хоолосон Амсаны чин гарц суудан дэмиг бэнийг тавьсүүшгэл Ухаах шаардаггүй Амсаны чин гарц суудан нэсэг чамшиг Кортай гартай ухаас таардаггүй Let me know what you guys say.